Улсын хурлын дэд дарга Гаваагийн Батхууг Монгол төрийн төшөө гэдгээр нь хүмүүс сайн мэддэг. Тэгвэл тэрээр хүмүүсийн аманд аялах дуртай олон сайхан дууны үгийг зохиосон гэдгийг тэр бүр анзаардгүй. Тэрээр өөрийнхөө хурдан хүлэг болох Толинхул азарган зориулж Толинхул химээх шүлэг бичснэг харан хамтлагийн дуучин хөгжмийн зохиолч Чулуун Бат аялгуу хийж тус хамтлагийн дуучин тавсрын дуулж амлиулсан. Хүү дуугар үндэсний дуу бүжийн төмөн эхч уулгынхан бүжигдэгэлснээ улсын хурлын дэд даргад сонирхууллаа. Энэ хүү бүжиг нь өнгөрсөн жил Сэвжтийн нэрэмжит улсын уралдааны тэргүүн байрыг эзэлжээ. Энэ бүжиг маань одоо яг Толинхул гэдэг энэ дунд манай улсын дуучин төмөгч болох юм. Бүжиг дэглэж бүжиг юм багш мөнцэг багш маань өөрөө сайхан домог биелгээгээр бүжиг дэглэсэн. Энэ домог биелгээ бид энэ бүжгээрээ 4 сард өнгөссөн 2011 оны 4 сард тулсан ардын жүжигчин төрийн сорилт Сэвжтийн нэрэмжит гоцлол цөөхөл бүжиг дэглэжтийн улсын уралдаанд бүжиг дэглэжийн төрөлд тэргүүн баригдсан. Манай ийм сайхан шилдэг уран бүтээл маань байгаа. Энэ уран бүтээлийн хувьд бол ер нь бол яг энэ бүжиг анх одоо бид одоо санаачилж хийхэд бол манай яг бас энэ дууны
хөгжмийн зохиосон харангийн чулуу матах маань бид нар санал тавьсан. А би одоо яг энэ аялалгуугаа таанардаг. Йоо та нар энэ аялалгууг яг дуугүйгээр гоё яг бие биелгээнд тохируулаад зөвхөн аян дээр нь гоё бүжигдэг лээчээ. Бүжиг хийгээч гэсэн тийм санал болгосны дагуу манай бүжигийн багш маань өөрөө юм сайхан бүжиг дэглээ. Тэгээ энэ бүжиг маань ер нь одоо маш их олны хүртээл болоод үзэгч түмний хүртээл болоод бас жил одоо ингээд болох гэж байна. А тэгээ энэ хугацаанд бол ер нь үзэгчдээс маш их өндөр үнэлгээ авсан уран бүтээлчд одоо толин хул гэдэг энэ өөрөө дүү маань бас манай Монголын арт түмэнд маш их төгсөн тий. Ягсаа Монголын арт түмэн бүгдээрээ мэднэ штэ. Харах хамтлагын дуучин, тагсрынгийн дуустар бид. Тэгээ яг хараахан яг бүжиг гэдэг бүжигийг нь бол үзэж амжаагүйсэн сүүлийн одоо ингээд жилийн хугацаанд нэгэн гос ер нь энэ бүжиг маань олонний хүртэл болоод маш их өндөр үнэлгээ авч байгаа ийм сайхан уран бүтээл байгаамаа. Энэ толон хол дооны аян дээр би одоо бүжиг дэглэх найруулах аргаг бол миний нөхөр өнхөр анх санааг нь өгсөн юм. Анх 2010 оны наадмын тоглолтод толиолын аян дээр бүх театр сулгын бүсгэсэд биелгээ хийх тийм захиалга хүлээж аваад 178-аад хүмүүсэд биелгээ хийгээд наадмын талбай дээр биелсэн байгаа. Тэгээд дараа нь энэ Түм их сулгын бүсгэсэдтэй буюу 10 хүнд энэ толион холын аян дээр домог биелгээ гэдэг бүсгийг дэглэн найруулад Цэвсэдгоон нэрмзэт бүжиг дэглэсчдийн улсын уралдаанд 3-р уралдаанд оролцоод манайх тэргүүн байр авсан. Би өөрөө дэглэсээр тэргүүн байр авсан байгаа. А одоо энэ мөн дараа нь алтан сэсгийн нэрэмжит бүжиг дэглэсчдийн улсын уралдаанд мөн тэргүүн байр авсан. Одоо энэ 2012 оны 2 сарын 1-ээс 5-ны хооронд болох гэж байгаа Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн үйлдэл дор явагдах мөн ЮНЕСКО-гоос зохион байгуулагдах олон улсын Евроазийн бүжиг дэглэснэрийн 52 дэглэснэрийн олон улсын уралдаанд би явах гэж байгаа энэ домог биелгээгээрээ. Энэ домог биелгээний анх дэглэн найруулахад би их судалгаа хийсэн байгаа юм. Энд юу авах вэ гэхээр хадны зураглал дах бүжиг дүрслэгээ. Хадны зураглал Монгол нутагт, Монгол оронд ингээд их олон хадны зураглалууд энэ тэнд их олон байдаг. Би үүгээр нөгөө өөрийнхөө уран бүтээлийн дипломын ажлыг хийжсэн болохоор эндээсээ ингээд одоо хадны зураглалаас санаагаа авч сэдвээ авч тийм ээ их олон тухайд бүр одоо хүннү гүрний үеийн Монгол биелгээ ямар байсан болоо өнөөгийн бидний хийдэг уламжлалт бие биелгээний их үүсвэр нь ямар байсан болоо гэж бодон судалгаа хийж нэгэн явцыг энэ хөдөлгөөнүүдийг мөргөлийг энэ хувц сонрыг бол гаргаж авсан.